Өглөөний мэндийг хүргэе үзэгчдээ Улаанбаатар хотод 10 цаг болсон байна. Тэнгэр телевизийн өглөөний шоу эхлэхэд бэлэн болсон байна. Бид энэ хөтөлбөрөөрөө дамжуулан та бүхэнд хөрөнгийн зах зээл, entertainment салбар, технологи, шинжилгээ ухааны салбаруудад болж байгаа томоохон нээл, сүүлийн үеийн мэдээллүүдийн талаар хүргэдэг байгаа. Өнөөдөр надтай студид хамт уламжлалсаар мэдээж Нио болон Тэргэл ажиллаж байна. Тэгэхээр Нио ямар мэдээллүүдийг бэлдсэн байгаа? Тэгэхээр өнгөрөгч 25 он гарснаас хойшоо ойролцоогоор 5 сарын хугацаанд бол дэлхийд даяар бол тарифын асуудал гэдэг маш томоохон эдийн засаг болон хөрөнгө оруулалтын салбарууд дээр бол томоохон хөдөлгөөнүүд орж байсан. Тэгэхээр энэхүү асуудлыг бол бас шүүхтэр асуудалтай ийм тариф гэдэг зүйлийг бол ярьсан байна гэдэг ийм мэдээлэл бол бэлдсэн байж байгаа. Тэгэхээр entertainment-аар сонирхсан. Өмнөд Солонгосын томоохон entertainment агентлагуудын нэг болох YG Entertainment ер нь нэг удаагийн аялан тоглолтноос хичнээн төгрөгийн орлого олд юм бэ. За тус компани хувьцааны үн хэрхэн хэлбэлзэж байгаа талаарх мэдээллийг өнөөдөр бэлтгэсэн байна. Тэгвэл технологийн хэсэг та бүхэнд Монгол эрдэмтний оролцсон квант механикийн салбарын хамгийн том нээлтүүдийн нэгийн талаар хүргэх болно. Ингээд хөтөлбөрөө эхлүүлье. За Америк нэгдсэн улсын дэд шүүх Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын эхлүүлээд байсан тарифын галын тарифыг нэмэгдүүлсэн шийдвэрт бол хориг тавьсан байна. Тэгэхээр яг ер нь ингээд цаашдаа процессын хувьд бол яг яах вэ гэдэг ийм хэд хэдэн асуултууд бол тулгараад байна. Тэгэхээр яа чамаас сухад ер нь энэ тарифыг нэмэгдүүлээд тарифтай холбоотой асуудлууд бол сүүлийн 3-4 сарын хугацаанд технологи, худалдааны салбарын хамгийн том асуудлуудын нэг яах аргагүй болоод байна шүү дээ. Тэгэхээр хориглосон гэдгийг нь ер нь яг яаж ойлгохоор байна? Тэгэхээр дээд шүүхийн салбар шүүх болох яг олон улсын худалдааны шүүх гэж байгаа. За тэр шүүхээс бол ерөнхийлөгч Дональд Трампыг бол өнгөрсөн хугацаанд 1970 онд гарсан энэ хүү олон улсын онцгой байдлын хуулийг ашиглан бусад улс орнуудад бол өндөр хэмжээний татвар ногдуулсан гэдэг нь бол эрх мэдлээ давуулан ашигласан байна гэдэг тэрхүү мэдээллийг бол өгсөн байж байгаа. Ингээд шүүхээс өгсөн гол санаанууд нь юу юм гэхээр за энэ бол бүх тарифуудыг бол зогсоо. За хоёрдугаарт бол дахиж тарифын талаар бол асуудалд бол оролцох боломжгүй болго. За өнгөрсөн хугацаанд энэ тавьсан бүх асуудлыг бол 10 хоногтой бол хурдан шийдэж дуусгая гэдэг шийдвэрийг гаргасан байж байгаа. За ингээд засгийн газраас бол энэхүү шийдвэрийг бол хүлээж авалгүйгээр яг тэр доороо бол дав залцсан. За ингээд энэхүү асуудал бол ерөнхийдөө хүлээлтэнд орж байгаа буюу зах зээл дээр ялангуяа хөрөнгө оруулагчид болон арилжаачдын дунд бол ийм хүлээлтийг үүсгэсэн нөхцөл байдал руу бол шийдчихгээд байгаа. Тэгэхээр энэхүү хугацаанд 5 сарын хугацаанд бол Дональд Трампын тавьжсэн тэрхүү тарифын асуудал бол 1970 онд хийсэн энэхүү онцгой байдлын хуулийг бол ашиглаж хийсэн гэдэг дээр бол хамгийн том асуудал үүсэж байгаа. За энэ бол тус хуулийг бол ийм хүрээтэй ашиглах хууль бус байсан гэдгийг бол гаргаж тавьсан гэсэн үг. За ингээд засгийн газар мөн адилхан биднийг хамгаалаач гэж бол дээд шүүхэд бас хүсэл өгсөн ийм мэдээлэл байна. Тэгэхээр энэхүү тарифын асуудал бол Америк улс дотроо бол эргээд нэлээд ийм сөрөг асуудалтай бол тулгарч ийн гэж харж болохоор байна. За ингээд цагаан ордны мэдээллээс харах юм бол за яг энэ шүүхийн буюу олон улсын худалдааны шүүхээс бол биднийг буруутгах байгаа нь бол биднийг олон улсад маш тэнэг байдалд оруулж байна гэдгийг бол цагаан ордноос мэдээлсэн. За ингээд дараагийн үйл явц бол хэрхэн гарахыг бол яг хөрөнгө оруулагчид бол шинтэн хүлээж байна. За зарим шинжээчдийн хувьд бол за энэ 1970 оны хуулиар шийдэж болдгоо махад бусад худалдааны хуулиудаар бол энийг бол шийдэхэд бол ямар ч асуудалгүй буюу бусад орнуудад тарифын асуудал за магадгүй хориг тавих нь бол яг засгийн газарт өөрт нь ирэх нь байгаа гэж бол үзэж байгаа. Тийм учраас энэхүү олон улсын худалдааны шүүхээс тавьсан энэхүү хоригийг бол бас тийм ч хялбархан энэ тарифыг зогсоочих үндэслэл биш ээ гэж шинжээчд бас үзээд байгаа. Тэгэхээр ер нь яг энэ хоригтой холбоотой асуудал ер нь хөрөнгийн зах зээл дээр маш том хүлээлтийг үүсгээд байна. Тэгэхээр Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын засаг захиргаа өөрсдийнхөө энэ хориг тавьсан энэ шаардлага үндэслүүдэд батлах шаардлагатай болж байгаа гэж ойлгож болох уу? Яг үнэ. Тэгэхээр
ямар үндслэлээр тулгуурлан яг энэхүү тарифуудыг тавьсан. За тэр нь яг ерөнхийлөгчийн өөрийн одоо эрх мэдлээс хэтэрсэн үү гэдэг хамгийн гол асуудал явж байна гэсэн үг. За ингээд нэг талаас бол олон улсын худалдааны шүүх бол үүнийг буруутгасан болоод нөгөө талаас дээд шүүх бол энэхүү шийдвэрийг гаргаач гэдэг одоо хүсэлт явж байна гэсэн үг л дээ. Тэгэхээр яг одоо ингээд 5 сар дуусч байна. Тэгэхээр голлох индексүүдийн хувьд ер нь худалдааны дантай холбоотой яг энэ цаг үед сүүлийн 3-4 сарын хугацаанд бас ямар өсөлтүүдийг үзүүлв? Худалдааны дан ер нь голлох индексүүдийн өсөлтөнд ер нь яаж нөлөөлөв? Тэгэхээр жоохон урт хугацаагаар авч үзэх юм бол 4-р сарын 9-ноос хойшоо 90 хоногоор тарифын асуудлыг сунгасан нь бол зах зээл дээр иргэн одоо bullish буюу эерэг одоо энэ хүсэлтийг бол төрүүлсэн. За ингээд өнөөдөр бол all time high буюу хамгийн өндөр цэгээс бол томоохон индексүүд ойролцоогоор 2-3% зайтай л байгаа гэдгийг бол үүнээр онцож дурдах нь зүйтэй байх. За өчигдрийн хувьд бол зах зээл нэгдэхээс өмнө бол одоо S&P 500, Nasdaq ч гэдэг юм уу томоохон индексүүд бол ойролцоогоор 2 орчим хувиар өссөн. За энэ хүсэлт нь яагаад орж ийн гэвэл за мэдээж тарифын асуудлыг шүүхээс зогсоох юм бол энэ өөрөө өмнөх энэ хугацаанд яригдчихсэн зүйлсүүд бүгд одоо худлаа болж хувирах байсан. Тийм учраас хөрөнгө оруулагчид илүү зах зээл дээр одоо эерэг хандлагатай буюу дахиж одоо хөрөнгө оруулалт хийх сонирхол нь өндөр болж байгаа гэдэг ийм мэдээлэл. За гэсэн хэдий ч бол энэ дээр бол засгийн газраас мэдээж дараагийн дээд шүүхүүд хандсан нөхцөл бүрдсэн учраас энэ бол эргээд одоо зах зээл бол тэр томоохон өсөлтөөсөө бол одоо бууж эхэллээ. За өчигдөр орой 9:30 минутаас зах зээл нэгтгэхэд бол ойролцоогоор 2 орчим хувиар өссөн байсан индексүүд. За зах зээл хаагдах үедээ зэрэгцээд бол за 1.5-аас 1.6% өсөлттэйгээр бол хаагдж байгаа. За үүн дээр нэг бас эргэж унсан шалтгаан нь юу юм гэхлээр Америк нэгдсэн улсын нэгдүгээр улирлын энэхүү одоо GDP-ийн одоо хүлээлт байсан. За нийт одоо дотоодын нийт бүтээгдэхүүн бол 1.3%-аар одоо багаснаа буюу ширгэнэ гэдэг хүлээлттэй байсан бол за энэ 1.2%-аар гарснаар ерөнхийдөө эдийн засаг бол одоо суларч байна, өсөлт удаашрж байна гэдгийг бол харуулсан ийм явц болсон. Тийм учраас нөгөө 2% өссөн байсан индексүүд бол эргээд ойролцоогоор 1.6% хүртэл буусан байж байгаа. Тэгэхээр дараагийн мэдээлэл үргээ сүүлийн 3 жилийн хугацаанд хөрөнгө оруулагчдыг сорон татж байгаа нэг хувьцаа байгаа. Тэр бол мэдээж Nvidia-гийн хувьцаа. Nvidia компани нэгдүгээр улирлын санхүүгийн тайлан зарлагдсан байна. За ChatGPT гарснаас хойш Nvidia компани санхүүгийн тайлан орлогын мэдүүлгүүд бол ер нь улирал жил ирэх тусам бол нэмэгцээр байгаа. За яг одоо дэлгэцэн дээр харагдаж байгаачлан нэгдүгээр улирлын орлого нь 44.6 тэрбум $. Болж за өмнөх жилийнхтайгаа харьцуулбал 69%-аар нэмэгдсэн байна. За харин өмнөх улиралтайгаа харьцуулбал 12%-аар нэмэгдсэн. За тус компани нийт орлогын ихэнх хувийг нь дата төвтэй холбоотой хэсгүүд бол эзэлж байгаа. Нийтдээ 88%-ийг нь бол дата төвөөс нийт орлогоо олж байгаа. За тус компани дараагийн хамгийн том салбар болох мэдээж тоглоомын салбар байгаа. Тоглоомын салбарын хувьд бас мөн адил 30-40% нэмэгдэлтэй гэдэг маш өндөр үзүүлэлтүүд гарсан байна. Тэгэхээр Nvidia компани нэг хувьцааны ханшинд бас орлогын тайлан хэрхэн яаж нөлөөлөв? Тэгэхээр өнгөрөгч шөнө бол гарсан энэхүү мэдээлэл бол зах зээл дээр бас нэлээдгүй эерэг одоо нөхцөлийг бүрдүүлсэн байж байгаа. Тэгэхээр мэдээж Nvidia компани бол түрүүн ганагийн дурсамжлан маш олон одоо бас салбараас бол ашиг орлого олдог. За үүний хамгийн голлох асуудал бол одоо серверүүд буюу дэд бүтцийн асуудлыг бол шийдэж байгаа. За AI технологи дээр тий. За үүнээс гадна энэ одоо удаагийн одоо орлогын тайлан дээр дурдсан ерөөсө хүлээгдэж байгаа нэг зүйл нь бол энэхүү тоглоомны буюу гейминг салбар бол маш томоохон өсөлтийг хийсэн байж байгаа. За энэхүү гейминг салбар дээр бол харьцангуй бас Nvidia-гийн 5 сервер одоо шинэ график картууд бол одоо илүү их одоо орлогыг олсон гэдэг ийм их мэдээлэл байна л да. Тэгэхээр цаашдаа бол энэхүү Nvidia компани ашиг орлого бол одоо маш хүчтэйгээр бол нэмэгдэж байгаа. За миний санаж байгаагаар 2022 оны 11-р сарын одоо тайлангаас хоошоо бол үргэлжийн мөнх өссөн ийм одоо дүр зургийг харж болно. Тухайн үед бол ойролцоогоор 8 орчим $1 билlion ашиг орлого олдог байсан бол өнөөдөр энэ одоо тоо хэмжээ бол 44 хүртэл бол томорсон байж байгаа. За энэ хугацаанд бол нийтдээ ойролцоогоор 10 орчим удаагийн орлогын тайлан гарсан. За орлогын тайлан болгон дээр ашиг орлого нэмэгдээд явж байгаа ийм дүр зураг харагдаж байна. Тэгэхээр Nvidia компани өөрсдийнхөө нэгдүгээр улирлын орлогын тайланг танилцуулгахдаа зэрэгцэн за Nvidia компани үүсгэн байгуулагч за төлөөлөл удирдах зөвлөлийн дарга гүйцэтгэх захирал Jensen Huang за хэвлэлүүдэд ярилцлага өгсөн байна. За тэрээр Bloomberg болон CNBC агентлаг төгсөн ярилцлагада бүгд найрамдах хятад ард улс руу хийж байгаа нийлүүлж байгаа экспорттой холбоотой асуудлуудыг маш хурцаар хөндөж ярьсан байна. Тэгэхээр бүгд найрамдах хятад ард улсын хувьд бол мэдээж химэл оюуны технологийн
хоёр дахь том их гүрэн гэж бол нэрлэгдэж байгаа. Дэд бүтцийн хувьд ч гэсэн за Nvidia компани маш их оролцоо бол потенциал өөрсдийнхөө график картуудыг нийлүүлэх маш том орон зай бол байгаар харагдаж байгаа. Тэгэхээр Jensen Huang-гийн яриан дээрээс сонсож байхад бол за яг одоогийн байдлаар хэмэл оюуны салбарын нийт мэрэгжилтнүүдийн 50 орчим хувь нь бол хятадд байгаа. За одоогийн технологийн гигантууд болох Windows, за мөн Apple-ийн iOS үйлдвэрлэлийн систем, Google-ийн Android үйлдвэрлэлийн системийг гол хөгжүүлж ирсэн хүмүүс бол хүний нөөцөө. Хөгжүүлэгчид бол энэ платформыг дэлхийд дээр хэдэн тэрбум хэрэглэгчтэй болгоход нь маш том үүрэг оролцоо оруулсан. За харин бид нар хятадыг алдж байгаа гэдэг нь за бидний бас дараагийн санаа зовлонсон асуудлуудын нэг болж байна гэдгийг бол яахаа аргагүй тодтогсон байна. За тэгэхээр яг нэгдүгээр улирлын тайлангаас нь харахад хятадын зах зээлтэй холбоотой мэдээллүүд ямар хөө байв? За тэгэхээр өнгөрөх хугацаанд тавигдсан тарифын асуудалтай холбоотойгоор бол Nvidia компани хүлээгдэж байсан ашиг орлогоосоо бол өнгөрсөн энэ тайлан дээр бол 4.5 тэрбум долларын ерөнхийдөө алдагдал хүлээсэн гэж гарч байгаа. За ингээд энэ бол угаасаа юу гэдэг Америк дээр энэ хүү тавьж байгаа энэ хүү татварын асуудлаас болж бол хүссэн үсээгүй буурж байгаа ийм асуудал. Гэсэн хэдий ч бол Nvidia компани бол нийт орлого бол нэмэгдээ явж байгаа гэдгийг дахин бодох зүйтэй. За үүн дээр нэг сонирхолтой зүйл хэлэгдсэн нь юу юм гэхээр энэний дараагийн орлогын тайлан буюу 2 дугаар улирлын орлогын тайлан дээр Nvidia компани тарифаас болж бол ерөнхийдөө ойролцоогоор 8 орчим биллион доллар буюу тэрбум долларын алдагдал хүлээх юмаа гэдгийг бол Jensen Huang хэлсэн байж байгаа. Энэ нь бол зах зээл дээр Nvidia компаниг илүү хүлээлт нь бол жоохон ерөнхийдөө буурсан ийм хандлагыг бол хөрөнгө оруулагчид болон арилжаачдад төрүүлсэн ийм нөхцөл боллоо л доо. Тэгэхээр Nvidia компани зүгээс өөрсдийнхөө хамгийн хүчирхэг хэмэл оюуны модельүүдийг за Америк нэгдсэн улсын зохицуулагч байгууллагуудын зүгээс гаргаж байгаа хязгаарлалтанд за modified буюу яг тэр хязгаарлалтанд нь тохируулсан тийм өөрсдийнхөө график карт чипнүүдийг бол нийлүүлэхийг ирмэлцэж байгаа. Харин нөгөө тал бүгд найрамдагтад ард улсад төвтөө технологийн компаниуд за ялангуяа хэмэл оюун хөгжүүлэгч компаниуд илүү баг график карт чаардсан үр өгөөжтэй хэмэл оюуны загваруудыг хөгжүүлэх хандлагыг бол нэвтрүүлж байгаа. Тэгэхээр дараагийн мэдээлэл бүгд найрамдагтад ард улсын DeepSeek компанитай холбоотой. Тэгэхээр өнгөрсөн 1-р сард DeepSeek компани өөрсдийнхөө тунгаан бодох чадвартай гэж тодорхойлсон R1 модельөө танилцуулсан нь захиурын үндэд бол маш том цохилтыг өгч за дөнгөж саяхан ярьсан Nvidia компани зах зээлийн үнэлгээнд гэхэд 600 тэрбум долларын алдагдал хүлээх тийм том шокийг үүсгэж байсан. Тэгвэл DeepSeek компани R1 модель шинжлэгдсэн байна. Гэхдээ одоогоор компани зүгээс ямар нэгэн албан ёсны мэдээллийг бол хийгээгүй байгаа. За их сурвалжуудын мэдээлж байгаагаар мэдээж өмнөх загвараасаа илүү хүчирхэг за мөн хэмэл оюуны салбарын хамгийн тулгамцсан асуудлуудын нэг болоод байгаа AI hallucination буюу за хэмэл оюун худлаа ярьдаг хэрэглэгчдэд худлаа мэдээлэл өгдөг гэдэг тохиолдлуудыг нь илүү багасгасан гэдэг бол одоогийн байдлаарх мэдээллүүд байна. Тэгэхээр ер нь хятадын компаниуд бас энэ график карттай ер нь яаж холбогдож байгаа? Хятадын технологийн компаниуд Nvidia-гийн хувьд ер нь хэр том хэрэглэгч вэ? Тэгэхээр хятадын компаниуд бол мэдээж дид бүтцийг бол маш хямдханаар шийдэж байгаа гэдгээр бол дэлхийд гайхагдаад байгаа шүү дээ. Тэгэхээр өнгөрөгч бол оны сүүл хавцаагаар болсон энэ хүү DeepSeek-ийн асуудал бол хамгийн гол энэ хүү үйлдвэрлэгчид нарт бол том цохилт болсон. За учир нь бол жишээ нь Microsoft компани бол 25 онд бол 200 билион долларын дид бүтцийг байгуулах энэ хүү төсөл яригдчихсэн болвол за тэнд бол DeepSeek гэдэг компани 6 билион орчим доллараар бол энэ хүү дид бүтцийг шийдээд яг ижил хэмжээний AI буюу тооцоолох чадвартай ийм модулийг бүтээсэн гэдэг дээр бол яг энэ хувь цааны үнэлгээнүүд бол савлж байгаа. Тийм учраас хятадын хамгийн том давуу тал бол өөрсдийн энэхүү дид бүтцийг хөгжүүлэхдээ за мэдээж Nvidia компани үндсэн гол технологи дээр суурилж байгаа. Гэсэн хэдий ч үүн дээр бол хөгжүүлэлтийг бол маш сайн хийж байгаа буюу маш бага энэхүү зардлаар хийж байгаа гэдэг нь бол давуу тал болж байгаа гэсэн үг. Тэгэхээр хөтөлбөрөө entertainment салбараар үргэлжлүүлээ. Тэгэхээр тэргэл бүгд найрамдах Солонгос улсын хамгийн том entertainment салбарын студиудын нэг болох YG-тад холбоотой статистик мэдээллүүдийг бэлдсэн байна. Тэгэхээр YG Entertainment-ийн хувьд ер нь том тоглолтуудыг зохион байгуулахад тэдний хөрөнгийн зах зээл эдэртэнд яаж нөлөөлдөг юм шиг байна?
Тэгэл яг өмнөд Солонгост ер нь хөгжмийн салбарт том 3 гэж нэрлэгддэг Entertainment байдаг. За тэр том 3 Entertainment агентлагуудын нэг нь бол яахын аргагүй YG Entertainment байгаа маа. За тус компани нь сүүлийн жилүүдэд зөвхөн Entertainment салбарт төдийгүй эдийн засгийн хувьд томоохон өрсөлдөгч болон хуурж байгаа. За YG Entertainment нь бол за хөгжмийн одуудын менежментийг хийх, хөрөнгө оруулалт хийх, тоглолт зохион байгуулах, дижитал эрх борлуулах, за кино урлагт олон улсын дээд амжилтуудыг тогтоож K-pop урсгалыг дэлхийд таниулахад гол үүргийг бол гүйцэтгэж байгаа маа. За YG Entertainment нь бол 1996 оны 2 дугаар сарын 24-нд хуучин Soyu Taiji Boys хамтлагийн гишүүн за Yang Suk-hyuk үүсгэн байгуулсан. За анх үүсгэн байгууллагахдаа бол хип-хоп урлагийн одуудыг дэмжих зорилготойгоор үүсгэн байгуулагдчихсэн хэдий ч 2000-ад оноос хойшоогоо за pop урлагийн салбар руу төлхөө чиглэж үйл ажиллагаагаа явуулж олонний танил алдартнуудыг бэлтгэдэг ийм entertainment агентлаг бол болсон байгаа. За одоогоор YG Entertainment-д за Big Bang, 21, Blackpink, Baby Monsters гэх зэрэг томоохон алдартай хамтлагууд харьяалагдж байгаа. За эдгээр хамтлагууд нь аялан тоглолтоосоо YG Entertainment-д асар их хэмжээний хөрөнгө оруулалтыг оруулж ирдэг байх нь. За санхүүгийн өмч YG Entertainment нь бол Entertainment-ийн орлого тогтмол өсөж байгаа. За 2025 оны эхний улиралд тус компани 100 тэрбум вон буюу ойролцоогоор 74.5 сая $ам ашиг орлогыг олсон байна. За үүнээс үйл ажиллагааны орлого нь 9.5 тэрбум, за үлдсэн орлого нь 8.1 тэрбум долларын орлогыг олсон байгаа юм. За энэхүү өсөлт нь Blackpink-ийн урт хугацааны сурталчилгаа, Baby Monster-ийн амжилт зэргээс бол улгаалж үзэж байгаа. За аялан тоглолт гэдэг бол YG бол YG Entertainment-ийн орлогын 30-аас 40%. За entertainment салбартай холбоотой мэдээллийг хэсэг хугацааны дараа үргэлжлүүлээд өгье. За дараагийн мэдээлэл Монгол Эрдэмтэн квант физикийн салбарт нэлээд томоохон хэмжээний нээлтүүдийн нэгийг хийсэн байна. За энэ жил бол квант физикийн 100 жилийн тохиож байгаа. За Австрали улсад ажиллаж байгаа Цэнцүрэн докторийн ярилцлагыг одоо үзүүлье. Би яг одоогор бол Австралийн Гриффит их сургууль дээрх Queensland-ийн квант болон дэвшилтэд технологийн судалгааны хүрээлэн гэж байгаа. Тэрэнд бол яг одоогор судлаачаар ажиллаж байгаа. Одоо энэ түрүүний хэвлүүлсэн ажил маань бол би урд нь бол Солонгост бас судлаачаар ажиллаж байсан. Одоо Солонгост байж байхдаа одоо хийсэн ажлын үр дүн маань ингээд сайхан хэвлэгч юм аа. Бидний хийсэн одоо ажлын хувьд бол бид нар энэ квант хонгил дотор болж байгаа одоо электроны одоо динамик процесс яг ямар үзэгдэл болоод байна гэдэг тухайн хонгил дотор нь сарнж байгаа үзэгдлийг бид нар одоо олж илрүүлсэн байгаа. Энгийнэ татлаг гэх юм бол хэдүүлээ яг ийм жишээ бодож болж байна тийм. Одоо жишээлбэл өөрийн чинь урд одоо ийм өргөн зузаан хан байна гэж төсөөлчихье. Хэрвээ классик буюу нэг сонгодог физикийн үүднээс бол тэр ханыг одоо шууд одоо бид нар бол нэвтлээд гарах одоо ямар ч боломж авахгүй тэр ханны цааталд гарах боломж нь одоо юу байдаг гэх юм бол хан руу авираад дээгүүр нь даваад гарах боломж байдаг тийм ээ. Гэтэл бол квантын механик квант физикт бол энэ одоо өргөн зузаан ханыг бол одоо тэгж дээгүүр нь одоо авж гарахгүйгээр одоо шууд нэвтрээд гарчдаг ийм үзэгдэл байдаг. Энийг болохоор хонгил гэдэг байгаа. Тэгэхээр бол тэр хонгил дотор одоо тэр зузаан ханан дотор одоо электрон маань одоо жишээлбэл буцаж сарнаад одоо дахиад нэг өөр нэг одоо өдөгцөн төлөв рүү ордог ийм үзэгдлийг бид нар одоо илрүүлж нээсэн байгаа. Тэр ата секундын физик одоо Нобелийн шагнал болсон. Одоо тэр процесс маань өөрөө яг юун дээр суурилж явагддаг вэ гэх юм бол тэр түрүүний ярьсан тэр одоо туннелаар нэвтрээд гараад ирсэн одоо электроныг одоо буцаагаад лазерын одоо орныг ашиглаад буцаагаад атом руу оруулаад тэгээд одоо тийм ата секундын хугацааны тийм маш богино пост гаргаж байгаа байхгүй юу? Гэтэл одоо бидний хийсэн ажил бол тэр электрон тэр туннелаар гарахаасаа өмнө яг туннел дотор явж байхдаа яг ямар процесс болоод байна вэ гэдгийг нь одоо олж илрүүлсэн гэх юм уу? Тэр талаараа өөрөөр хэлэх юм бол бас ата секундын физикч бас чухал нөлөө онлын хувьд бас нэг юм нэмэлт одоо юу гэх юм ойлголт мэдгэдэггүй мэдлэг оруулж байна гэж хэлж болохоор байна.
Мэдээж зөндөө олон одоо мэрэгжлийн сэтгүүлүүд байдаг. Тэр дундаас одоо энэ PR physical review letters гэсэн энэ сэтгүүл бол одоо юу гэдэг физикийн салбарынхаа одоо хамгийн том нь гэж бас хэлж болно. Бас нэр хүндтэй ийм сэтгүүл байдаг. Ер нь одоо статистик энтриг нь аваад үзэх юм бол өөрөөр хэлэх юм бол ийм PRL сэтгүүлд хэрэглүүлсэн одоо ажлуудаас хамгийн одоо физикийн Нобелийн шагнал одоо хүрсэн байдаг ч юм уу тийм ээ. Тэр ч утгаараа нэлээд бас ийм шалгуур өндөртөө одоо цензур өндөртөө ийм сэтгүүл энд одоо хэвлэлхийн тулд одоо мэдээж маш олон төрлийн одоо гэдэг нэг peer review гэж процесс байдаг аахгүй одоо жишээлбэл хяналтаар одоо ингээд нууц одоо ийм цаана ийм тухайн салбарт мэргэжсэн ийм 2-3 одоо судлаачид маань одоо бидний хийсэн ажлыг хинж үзээд алдаатай байна уугүй гэдгийг шалгаад тэгээд эцэст нь одоо өөрөөр хэлэх юм бол тэр бүхнийг нэгтгэж үзсэн эцэст бол өөрөөр хэлбэл одоо хэвлэгдэхгүй гэсэн одоо ийм зөвшөөрлөг өгдөг. Тэгэхээр одоо бидний ажил маань одоо энэ бүх процессыг даваад ийм нэр хүндтэй сэтгүүлд хэвлэгдсэн байгаа. Ер нь бол би Монгол залуучууд оюутнууд маш их одоо потенциал ирээдүйд байгаа гэж хардаг. Хамгийн гол нь одоо бид бүхэнд одоо юу гэдэг материалын бааз одоо тийм лабораторийн орчинг бүрэн бэлдээд өгчих юм бол бүрэн олцоотой одоо юу гэдэг дэлхийн түвшний маш өндөр судалгаануудыг хийж үзэх боломжтой. Бас мөн одоо тийм судалгаануудыг хийгээ явж байгаа мундаг эрдэмтэн залуучууд зөндөө байгаа. Тийм учраас оюутан залуус дүүнэртэй бол хичээгээрээ боломж урд чинь бол үргэлж байж идэг шүү. Хамгийн гол нь өөртөө сайн хичээх хэрэгтэй гэж хэлмээрээ. Ийхүү Монгол эрдэмтэн квант физикийн хамгийн чухал нээлтүүдийн нэгд оролцож, ерөнхий физикийн хамгийн нэр хүндтэй сэтгүүлүүдийн нэгд өөрийнхөө судалгааны ажлыг нийтлүүлсэн байна. Үргэлжлүүлэн та бүхэнд entertainment мэдээллийг хэрэглэл өргөх болно. Аялан тоглолт гэдэг бол YG Entertainment-ийн орлогын ихээхэн үс хүрээдийг бүрдүүлдэг. Тодруулаад үзэх юм бол аялан тоглолт нь YG Entertainment-ийн 30-40% орлогыг бүрдүүлдэг байна. Энийг илүү наривчлан ойлгохын тулд Blackpink хамтлагийн 2022-оос 2023 оны хооронд хийсэн аялан тоглолтыг авч үзье. Blackpink хамтлаг 2022-оос 2023 оны хооронд Born Pink нэртэй дэлхийн хэмжээний аялан тоглолтыг хийж нийтдээ 265 сая $ын ашиг орлогыг бол олсон байдаг. Тэгэхээр энэ нь бол дунджаар нэг тоглолтоос 4 сая $ын ашиг орлогыг олж ирсэн гэсэн үг юм. Энийг нь бүр наривчлан хувааж авч үзэх юм бол гаргасан зардлуудыг нь хасаад дунджаар 1.5-аас 2 сая $ын ашиг орлогыг бол олсон байх нэ. 2024 оны байдлаар тус агентлаг нийтдээ 700 мянга гаруй үзэгчтэй тоглолт зохион байгуулж 17 тэрбум воны орлогыг олсон байна. Хөрөнгийн зах зээл дээр ч YG-ийн байр суурь Батбүх хэвээрээ байгаа. Тус компаниас Солонгосын Doskak хөрөнгийн бирж дээр бүртгэлтэй байдаг. 2025 оны 5 дугаар сарын байдлаар хувьцааны үнэ нь 82900 вон буюу 57 хоногийн дээд хэмжээнд хүрсэн үзүүлэлттэй байна. Энэ нь сүүлийн 1 сарын хугацаанд 23%-аар, сүүлийн 6 сарын хугацаанд 73%-аар, харин сүүлийн 1 жилийн хугацаанд 85%-аар өссөн гэсэн үзүүлэлт юм а. Үүний шалтгаан нь шинэ уран бүтээлчдийн амжилт, Blackpink хамтлагийн ирээдүйтэй холбоотой үйл ажиллагаатай холбоотой гэж бол үзэж байгаа юм. Хөрөнгө оруулагчид тус компанид итгэсэн хэвээрээ байгаа. Тэгээд Han Securities гэх мэт санхүүгийн байгууллагууд YG-ийн зорилтод хувьцааны үнийг 111 мянган сая вон гэж бол үнэлсэн байгаа юм байна. Эдийн засгийн хувьд YG Entertainment Солонгосын соёлын экспортын томоохон төлөөлөгч болж байгаа. Учир нь ямар нэг аялан тоглолт хийхэд тухайн улсад буудал, ресторан, үйлчилгээний байгууллагуудын үнэ нь бол дээд зэгтээ хүрч маш их хэмжээний захиалгууд орж ирдэг юм байна. Тэгэхээр ер нь YG Entertainment зөвхөн entertainment салбарт төдийгүй дэлхийн хэмжээний эдийн засгийн томоохон өрсөлдөгч болж хувираад байгаа юм байна. Мэдээлэл өгсөнд баярлалаа хэрэглээ. Тэгэхээр үргэлжлүүлэн Chart Master болонгай эхлүүлж байна. Тэгэхээр хөрөнгийн зах зээл дээр ер нь ханшууд яаж нэгдэж байна? Сүүлийн 7 хоног болоод сүүлийн саруудад хөрөнгийн зах зээлийн ханшийн хөдөлгөөн яаж хөдөлж байгаа гэдэг талаарх тайлбарыг бол та бүхэнд нyaa өргөх болно. Баярлалаа гана. Тэгэхээр өнөөдөр бид илүү бондын зах зээлийг ярихыг бол зорж байгаа. Тэгэхээр бид өнгөрсөн дугааруудаараа бас техник шинжилгээнд дээр хэрхэн одоо макро эдийн засгийн үзүүлэлтүүдийг одоо харах вэ гэдэгт бол харсан болол өнөөдөр тэрийг үргэлжлүүлээд бондын зах зээлийг ерөнхийдөө тайлбарлах гэж байгаа гэж ойлгож болно. Бидний энэ хүү харж байгаа чарт зураглал бол Америк нэгдсэн улсын 10 жилийн одоо бондын curve буюу бондын өгөөжийг бол харуулсан ийм одоо чарт зураглал байж байгаа. Тэгэхээр энэ хүү бүтээгдэхүүн бол өөрөө дэлхийн хамгийн
одоо найдвартай бүтээгдэхүүнд тооцогддог байгаа. Тэгэхээр хөрөнгө оруулагчид бол харьцангуй бас хямралын үед ч юм уу эсвэл бол маш одоо ийм таатай үеүүдэд бол энэхүү бүтээгдэхүүнийг авч зарж худалдаа авах одоо хийж одоо илүү их одоо зах зээл дээр өөрсдөө хамгаалах одоо байр суурийг бол бэхжүүлдэг гэж ойлгож болно. За бүгдээрээ энэхүү чарт зураглаас нэг үндсэн гол шинж чанарыг бол харъя. За 2019 оноос хойшоо 2020 он хүртэл бол энэхүү бүтээгдэхүүний за үнэлгээ бол одоо хуваараа бол буурсан гэдгийг бол та бүхэн харж байгаа бах. За тэгэхээр хамгийн гол асуудал юу юм гэхээр бондын купон буюу өгөөч нь өөрөө буурна гэдэг ойлголт нь юу юм гэхээр хэрвээ та энэхүү бүтээгдэхүүнийг худалдаж авах юм бол тэрхүү өгөөж бол одоо багасж байгаа ийм хэлбэрийг бол харуулж байна. За ямар тохиолдолд буурдгийг гэхээр за магадгүй эдийн засгийн хямрал болж байгаа үед ч юм уу бол яг бонны өгөөж бол одоо буураад явж идэг гэдгийг бол санах хэрэгтэй. За эргээд нэг тодорхой түвшин дээр ирсэн байгааг бол та бүхэн харж байна. За 2020 онд яагаад энэ ойролцоогоор 1.5% одоо бонны өгөөжийг одоо хүмүүс авахын тулд энэхүү бүтээгдэхүүнийг одоо худалдаж авч исэн бай гэдэг асуулт гарч ирнэ. За учир нь хүмүүс өөрсдийнхөө тэрхүү хөрөнгийг илүү алдахгүй тулд бол одоо бондыг худалдаж авдаг ийм одоо дүр зураг байгаа. За эргээд өгөөж нь өсөж байгаа гэдгийг бол юу гэж харах вэ гэхээр энэхүү бондыг зах зээл дээр илүү их зарж борлуулж худалдаж байгаа гэдэг ойлголт гэсэн үг. За ингээд тодорхой нэг хэмжээнд дээр очиод 4.5-аас 5 орчим хувь дээр бол одоо бондын өгөөжийг бол хамгийн хэвийн гэж үздэг. За өнөөдрийн түвшинд бол 4.4% дээр байгаа учраас энэ бол хэвийн түвшин рүү нэлээдгүй ойртсон байна гэж ойлгож болно. За 2024 оноос эхлээд нөхцөл байдлыг харах юм бол энэхүү 4 орчим хувь дээр ирээд тогтчихсон байгаа учраас одоо бондын өгөөж бол харьцангуй энгийн одоо түвшиндээ очсон байдаг гэж ойлгож байна. За сая бол тарифын асуудлаас болж бол ерөнхийдөө бондын өгөөжийг бууруулах буюу эдийн засгийн уналтыг бас бий болгохыг бол зарим тохиолдолд бол одоо зорж исэн гэж бол шижээчд үзэж байгаа. Яагаад гэхээр одоо бонд бол дараагийн бондыг санхүүжүүлж гардаг буюу дахиад шинэ бонд гаргахад бага хүүтэй бонд гаргахын тулд эдийн засаг хямрах ёстой. Эдийн засаг хямрах юм бол бондын худалдаа авалт нэмэгдэнэ. Бондын худалдаа авалт нэмэгдэхээр купон багасна. Купон багасхаар тэрхүү одоо дараагийн бондыг гаргахад бага төлбөртэй бонд гаргах боломж бүрдэж идэг гэсэн. Тийм учраас эдийн засагтай холбоотой ялангуяа макро эдийн засагтай холбоотой энэхүү асуудлууд дээр бол одоо сайн анхааралтай хандж явах ёстой. За ингээд нийт одоо хэмжээгээр нь харах юм бол Америкийн нэгдсэн улс бол одоо одоогийн байгаа байдлаар бол 36.22 тэрлион долларын өртөө буюу бондын энэ одоо үр явж байна гэсэн. За эндээс харах юм бол 2000 онд гэхэд бол ойролцоогоор 5 гаруй одоо тэрлион долларын өртөө байсан улсууд бол яг өнөөдрийн байдлаар буюу 25 жилийн дараагаар 36 хүртэл бол томорсон ийм нөхцөл байдал байгаа юм. Тэгэхээр бонд бол эдийн засгийн хамгийн томоохон одоо индикаторуудын нэг болж байна гэсэн. Тэгэхээр манай шууд амжилт дуусахад 2 минутын хугацаа үлдсэн байна. Тэгэхээр яг одоо Аз Номхон далайн бүс нутгийн хөрөнгөний зах зээл нэгдсэн байгаа. Тэгэхээр хөрөнгөний зах зээл ер нь яаж нээдэг? Хансайн индекс нэлээд савлгаатай нэгдэж байгаа шиг байна тийм. Тэгэхээр яг өнгөрөх шөнө гарсан нөгөө шүүхийн асуудалтай холбоотойгоор бол бас зах зээлүүд нэлээдгүй эерэг нөхцөлийг бол харуулсан. За ингээд өчигдөр арилжааны үеэр бол бас харьцангуй эерэг нөхцөлийг үзүүлж ирсэн боловч нөгөө Америкийн нэгдсэн улсын 1-р удирдлагын GDP буюу дотоодын нийт бүтээгдэхүүний асуудлаас бол ерөнхийдөө бас тэрхүү өсөлт буурсан байж байгаа. Тэгэхээр major индексүүд бол харьцангуйгаар 2 орчим хувиас бол тэг 105-аас тэг 106%, тэг 1.6% хүртэл бол буурсан. За Азийн зах зээл бол үүнтэй холбоотойгоор бол ер нь маш их савлгаатай нэгдэж байна. За ингээд энэхүү одоо өдөр бол цаашдаа бол одоо нэлээдгүй том савлгаатайгаараа үргэлжлэх ийм одоо нөхцөл байдалтай бол харагдаад байгаа гэсэн. Тэгэхээр зах зээлийн талаарх мэдээлэл өгсөн яд баярлалаа. Тэнгэр телевизийн өглөөний шоуны баасан гарагийн хөтөлбөр өгөр өндөрлөж байна. Бид технологи, хөрөнгөний зах зээл, entertainment салбарт болсон хамгийн сүүлийн үеийн мэдээллүүдийг та бүхэнд хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.